Засгийн газар маш богино хугацаанд шатхууны үнийн нэмэгдлийн асуудлаар цаг алдалгүй импортлогч аж ахуйн нэгжүүдтэй яриа хэлцээр хийх ёстой. За үнэхээр хувийн хвшлийнхэнтэй ойлголцол хүрч чадахгүй бол гадны шатхуун импортлогч, үйлдвэрлэгч аж ахуйн нэгжүүдийг дотооддоо нээн ажилуулах асуудлыгч ярих цаг болсон гэдгийг засгийн газар судалж зайлшгүй төр энэ асуудалд оролцох нь зөв гэж улсын хурлын зарим гишүүд мэдгдлээ. Энэ улс төрийн нөхцөл байдал байна уу? Энэ том компаниудын шахал дарамтанд ордог юм уу? Заавалжгүй гаднаас шатхуун аавна. Тэгээд тэднээс нь улс төрийн ямар нэгэн нөлөө үзүүлдэг байдал бас мэрсээр харагдаад байгаа маа. Одоо шулуухан хэлчихэд. Ийм учраас бол төр бас тэр компаниудтайгаа уулзаж учирж ярих хэрэгтэй ш. Тэр чинь онцгой эрх тарх өгсөн байхгүй. Ийм компаниуд шатхуун оруулж ирнэ болно гэд онцгой эрх тарх өгсөн болвол өрсөлдүүлж бас өөр компаниуд оруулж ирж болно ш. Энэ бол ерөөсөө манай засгийн газрыг хийх ёстой бүр номер 1 асуудал болчиход байна. Засаг үнэхээр одоо ард түмний хармаанд шууд ордог энэ бүтээгдэхүүнийг төрийн байгууллагаар ч оруулж ирэх асуудлыг бид цаашдаа бодох ёстой юм шиг. Шатхууны үн бүх бараа ажил үйлчлэгээний суурь үнэнд шууд нөлөөлдөг. За иймээс аль нэг улсаас бид шатхууны хувьд хараат байдаг нэргээд хэдхэн аж ахуйн нэгжүүдийн шахаанд орж байгаа нь нууц биш. За иймээс дотооддоо нефт боловсруулах үйлдвэр байгуулах асуудлыг бид сүүлийн 13 жил ярьсан. Гэтэл нефт боловсруулах үйлдвэр байгуулах асуудал нь өөрөө маш их хэрэгэлзээ дагуулж байна. Тухайлбал Орнодын сав газраас бид өнөөдөр нефт олборлож хятад улстай байгуулсан бүтээгдэхүүн хуваах гэрээний хүрээнд борлуулж байгаа. Гэтэл нийт борлуулж байгаа түүхий нефтийн 25% ашгийг л бид өөрсдөө хүртдэг. За ингээд үзэхээр боловсруулах үйлдвэр байгууллаа гэхэд эргээд хятад улсаас өөрсдийнхөө олборлсон нефтийг худалдан авах болцоод байгаа юм а. Олборлоод манай Монгол улсын нутаг дэвсгэр дээр олборлоод ингэж гаргаж байгаа нефт чинь сая гаруй тонн түүхий нефт байгаа юм. Энэ чинь тэгээ нэг бензин шатхуун болвол баг Монгол улсынхаа хэмжээг баг хангачна гэсэн үг байхгүй юу? Гэтэл нефт боловсруулах үйлдвэр гэж олон жил ярьлаа. Энэ нь бол одоо бүтэхгүй байгаад байдаг. Хоёрдугаарт баярлаач гэсэн Монгол улсад нефт хөдөлгөөний ашиггүй. Хэдийгээр Монгол улсын нутаг дэвсгэр дээр олборлож байгаа ч гэсэн боловч манай улс энэ бүтээгдэхүүн авах гэрээгээр Хятадын Дачин Тамсаг компаниас маш бага хувийг одоо 20 гарнаас 30% хүртэл хувийг манайх эзэмшдэг. Бүтээгдэхүүн гэрээгээр үлдсэн 70% нь 75% нь одоо Хятад компани тэр нефтийн эзэн гэсэн үг. Тэгэхээр манай нефт үндсэндээ биш болчиход байгаа байхгүй юу? Бид хэдий нефт боловсруулах үйлдэл барьсан ч тэр түүхний нефтээ бол Хятадын Дачин Тамсаг компаниас тэр ёон төлж иж одоо худалж авна гэсэн үг. Доллар төлж худалж авна гэсэн үг. Хятад улстай байгуулсан газрын тосны бүтээгдэхүүн хуваах гэрээ 2031 он хүртэл үргэлжлэнэ. За гэхдээ үүнээс өмнө бүтээгдэхүүн хуваах гэрээнд засгийн газар өөрчлөлт оруулах боломжтой юм. За ядаж жилд олборлож байгаа 1 сая тонн түүхий нефтийн талаас илүү хувийг дотооддоо боловсруулах үйлдвэр байгуулж түүнийг түүхий дээр хангаж байж бид шатхууны хараат бус байдлаас ангижрах юм а.